Нэлээд 40 гарчихсан хүн байж ич ер нь бол нэг тийм гэр бүлийнхнийгээ амьдралтай жоохон оролцуулах гээд идэгч гэх юм уу, тэр нь жоохон надад аймар тухгүй санагдаад. Тэгээ ер нь бол 7 хоногийн нэг өдөр гэртээ байж чадахгүй. Тэгэл өөрийн 4 цаг хүртэл ингээл шоудаал. А toxic гэдгийг та хоёр яг юу гэж тодорхойлж байгаа юм? Салж чаддаггүй. Тэгсэн мөртлөө хэрэлдээл байгаад хамтдаа байгаад байдаг. Тэрийг л би toxic гэж ойлгож байна. Одоо жишээлбэл бүр ингээд над би харьцаж байгаагүй, хараад бараг танихчгүй тий, бүр ингээд ямар ч харилцаагүй байсан ингээд хүүхнүүдийг гаргаж ирээд тэгвэл ерөөсөө 9 шүдвэл 100. Яг нөгөө эхнэрийн завраар ордог үед чинь хамгийн том зайлтал байхгүй. За одоо хамгийн сүүлд гэх юм бол намайг жирэмсэн байхад Амраа ингээд нэг хүүхэнтэй бичсэн байгаа байхгүй юу? Би яг тэр өдөр бас Мама чи нэг чиний нэг юм асуудал юм. Чи ингээд өөрийнхөө төсөөллөө яриад байгаа байхгүй юу? Зарим нэгэн зүйлсүүдийг нөхрийнхөөрөө хүлээн зөвшөөрч, зарим нэгэн зүйлсүүдийг эхнэрийнхээрээ хүлээн зөвшөөрч тий. Тэр одоо бол ингээд одоо та хоёрын яг ийм хардталтаас үүссэн маргаан бол.